үндэстний өв соёл түүхийг түгээн дэлгэрүүлэгч Сого Entertainment үзүүлж байна. Далай Сэцэн хаан аймгийн Хөвчин Жономангийн хошууны сүүлчийн засаг ноён Чингис хааны 28 дахь Батмөнхөд аян хааны 14 дахь үеийн Эрдэнэ дайчин Чинван Шадар сайд, Шүүн таслах яамны дэд сайд дайчин Жонон засаг төрийн Жүнван Намсрай жуйн цог одрах. 1914-1921 онд Сэцэн хаан аймгийн Жономангийн хошууны засаг байсан. Уг хошууны сүүлчийн засаг ноён Хөвчин Жономан цог одрах хатад хүүхдүүдийнхэн хамт. Уг хошууг 1691-1912 онд Халахын Дорон замын дундах Умарт хошуу, 1912-1924 онд Сэцэн хаан аймгийн Жономангийн хошуу, 1924-1931 онд Хан Хинтэй уулын аймгийн Бендри явлын хошуу гэж тус тус нэрлэгдэж байна. Сэцэн хаан аймгийн Хөвчин Жономангийн хошууны нутаг нь одоогийн Хинтэй аймгийн Батширэд, Бендер, Дадал, Өмнө Дэлгэр сумын нутаг Бүтнээрэ, Баян Атрах сумын нутгийн хагас болсон.